Сайхан ая дууны эгшигтэн цэнхэр агсагжиж буян хурсан энэ сайхан энергитэй сайхан танхимд хүрэлцэн ирсэн хүндэт үзэгчид та бүхэндээ баярлахын жазуу. Манай өнөөдрийн тэмцээний хамгийн сүүлчийн сэтгэл догдуулсан мөч бол эхний гурван байрыг хэн эзэлсэн бол оо гэж бодож суугаа. Ингээд өнөөдрийн тэмцээнд оролцсон алдарт дуучдууд бүгдээрээ мундаг дуучид байсан та бүхэн харж ирсэн. Тэгээд тэр дундаа өнөөдрийн дэлхийн Монгол туурхны маань наадамд одоо дууных нь утга, хоолойн цар хүрээ дуугаа амилуулсан үзэгч бидэнд хүрч чадсан, бидний одоо зүрх сэтгэлд хүрч чадсан гэсэн олон шалгуурыг бид нар бодож суусан. Та нар ч гэсэн бас санал нэгтэй байх байхаа. За, ингээд 3 дугаар байрыг эзэлсэн Байгаль ансамблийн гоцлол дуучин, Буриадын ардын жүжигчин Ципэлмаа Аюушева Янжилмаа бурхандаа мөргөмөө гэсэн сайхан дуугаа хүргэсэн. Таныг 3 дугаар байрын дэлхийн Монгол туурхны олон улсын наадмын 3 дугаар байрын шагналтаар тодрууллаа. За, Цэмпэлмаа Аюушева одоо Янжин бурхны дууг үлгэрийн сайхан дууллаа, сэтгэлд хүрэн дууллаа. Бид бүхний сэтгэлд хүрсэн учраас одоо 3 дугаар байрны шагнал хүртэж Монгол улсын ардын дууны ассоциацийн алтан медаль 50 доллароор шагнууллаа. За, баяр хүргэе. Эрхэм хүндэт ардын жүжигчин Сибэл Аюушева дуучин бүсгүйдээ аз жаргал эрүүл энх энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Ард түмнийг өн удаан жил ая дуугаараа мялааж энэ олон жил дэлхийн Монгол туурхтандаа өмг түшиг болж яваарай. За, хоёрдугаар байрыг зарлах гэж байна. Хүндэт үзэгчид та бүхний өмнө. За, хоёрдугаар байрыг эзэлсэн дуучин бол Оросын гавьяач жүжигчин дуучин Дамб Занданов. Занданов. Эмгэн ээжин алтан нутаг гэсэн сайхан дуугаараа биднийг баясгасан одоо дуучин Дамб Зандановыг дэд байр эзлүүллээ. Та бүхэн баяр хүргээрэй. За, Оросын алдарт дуучин Дамб Занданов болохдоо ноднин өнгөрсөн жил манай Монгол туурхтангийн Тайны Монгольской астрологийн одоо энэ олон улсын симпозиумд ирж ая дуу өргөж байсан. Мөнөө хаяа ихэ хайхан дуугаар өмгөн ижимний гэж үлгэрээ хайхан дууг одоо нүдэндэмний ух сыйлыгын дуулаа төрөд. Нагсшимний нүдэндэмний харагдаш төр бараг бархирхаа хантар дуулаат. Ийгээд тандаа уран бүтээлийн өндөр амжилт хүсэн ерөөе. За, баяр хүргэе. Дам Занданы алдарт дуучин Буг Оросын гавьяач жүжигчин Дам Занданы уран бүтээлчдээ бүгдээрээ баяр хүндэтгэл үзүүлж алган мишгэнүүлье. Эмгэн ижим минь алтан нутаг гэдэг сайхан дууг та бүхэндээ өргөн барьсан. За, дэлхийн Монгол туурхтны академийн хүндэт бичиг, хүндэт батламж, алтан медаль 100 доллароор шагнагдаж байна. Баяр хүргэе. За, бидний хамгийн сүүлчийн өнөөдрийн тэмцээний тэргүүн байр Гран при шагналтан болвол та бүхэн тодорхой мэдэж байгаа. Энэ өгöd ар Монголын алдарт хутагт Данзан Аравжаагийн эмэгтэй хүний гоо сайхныг бурхамчлан магтсан алдартай энэ дууг сонссон мянган ээж мянган бурхан баясдаг дүүхтэй үлэмжийн чанар гэдэг сайхан дууг биднийхээ дунд амилуулсан залуу дуучин Ган Эрдэнэгаа тэргүүн байр эзлүүллээ. Ган Эрдэнэ маань Дэлхийн Монгол туурхтны боловсрол соёл шинж ухааны академийн алтан эгшиглэн хамтлагийн дуучин байсан. Тэгээд түмэн олон хүний нүдэн дээр дуулж аргагүй одоо сайхан дуулсан учраас мянган бурхны магтаал дуулсан Ган Эрдэнэ маань нэгдүгээр байранд шалгарлаа. Дэлхийн Монгол туурхтны боловсрол соёл шинж ухааны академийн батламж 01 хүндэт Х Ган Эрдэнэ Монгол туурхтны алтан хатан дуун цэнгүүнд уран бүтээлийн өндөр амжилт гаргасан тул Дэлхийн Монгол туурхтны. болон 200 доллараар шагнав.